зүйлүүд байна. Дэмжиж байгаа. Ер нь зарчмын бол дэмжиж байгаа. Тэгээ манайх бол хүний эрх ноцтой зөрчигдөж байгаа улс орны нэг гэвэл мөн л дөө. Бид нар үндсэн хуулиараа 18 одоо хүний эрхийг тунхаглсан дагаж мөрдөх ёстой. Гэтэл үндсэн хуулиар тунхаглагдсан 18 эрх нэг амд явах эрхээс ахуулаад ингээд үргэлж зөрчигдөж байгаа. 18 эрх бүгдээрээ зөрчигдөж байгаа юм улс орн байгаа байхгүй. Тэр нь хаана хүний эрх ноцтой зөрчигддэг вэ гэхээр нэгдүгээрт дайн байлдаантай улсад, хоёрдугаарт нь дотооддоо шашны зөрчилтөөнтэй улсуудад, гуравдугаарт нь улс төрийн хатуу дэглэмтэй улс орнуудад хүний эрх зөрчигддэг гэсэн юм судалгаа байдаг юм байна. Гэтэл бид нарт гуруулаа байхгүй. Бид нарт дотоодын дайн байлдаан байхгүй, шашны зөрчилтөөн байхгүй, улс төрийн хатуу дэглэм байхгүй. Тэгсэн мөртлөө л одоо бид нар ингээд жил бүхэн хамгийн наад захын жишээл ихд үйлдвэрлэлийн ослоор 200-аад хүн амнасаа алддаг. Замын ослоор 500-600 орчим хүн амнасаа алддаг. Дайн байлдаантай улсуудаас илүү эрхэн зөрчигдөж энэ хүмүүс эрүүл мэндээр амнасаа хохирч байгаа юм нөхцөлүүд байгаад байна. Тэгэхээр дөнгөс саяхан одоо бид нар хүний эрхийн комиссийн 5 гишүүнийг ингээд нэг нийтийн сонсгол хийж хагаад нийгмээс илүү оноо авсан гэж ойлгож байгаа, хүлэн зөвшөөрөгдсөн гэж ойлгож байгаа 5 гишүүнийг томжоод явуулсан. За одоо тэгээд энэ хүний эрхийн комиссийн юу хүний эрхийг хамгаалагч гэж тогтолцоо бий болоод дахиад ингээ хороо гарч ирнэ гэсэн нэг юм зүйлүүд өнөдөр байж байна л да. Тэгэхээр энэ хүний эрхийн комисс одоо энэ өнгөрсөн хавар бид нар чинь бие даасан хуулийг баталсан. Хүний эрхийн комиссийг нөгөө шүдгүү арслан байхад нь бид нар шүдтэй арслан болгож өгсөн гэж ойлгож байгаа. А гэтэл одоо яг энэ гарч ирж байгаа энэ хүний эрхийн хамгаалагчийн одоо ингээ тодорхой хороо энэ үндэст Монгол даяар хийгч байгаа тогтолцоо гэж яриад байна. Тэр энийг ер нь яг Монголын хөрсөнд ер нь яг яаж буулгая гэж одоо харж байгаа вэ? Хамгийн гол нь Монголын хөрсөнд боомаар байгаа юм л да. За хувь санаачлагч дамжны зохицуулагч. Гэрэл осны дараа. Таарчлаа. За энэ чухал асуултаа үндэсний юу хүний эрхийн үндэсний комиссийн яг энэ асуудал дээр энэ хуулийг боловсруулахад өөрөөсөө маш итгэвтэй оролцсон. Яг эхлээд энэ асуудлыг надтай ярьж хахад би ч гэсэн яг энэ дээр за танаа энэ ажил байж байгаа, та нарын ажлынхаа хажуугаар энэ ямар одоо ач холбогдолтой гэдэг. Би бол бас өөрөө ийм шалгуур тавьжээж энийг хүлээж авчаасаа. Тэгээ боловсруулах явцад энэ босод орны нөгөө зөвлөхүүд, хүний эрхийн илтгэгч эднэртэй ярьж хахад нэг юм их ойлгомжтой. Ялангуяа хүний эрхийн комиссийн бас өөрөөсөө энэ нэмээд хариулах хэрэгтэй бахаа. Хүний эрхийн комиссгээ бид нар нэг байгууллага байгуулчих. Эдгээр чинь маш дандаа том класс акшнтай том юмнууд дээр яваад байгаа. Тэгтэл эднэрийн хүрхгүй байгаа саарл орон зай одоо нөгөө эднэрт тэр болгон ирж мэдрэгдэхгүй байгаа энэ бас асуудлууд байгаа. Тийм ч учраас хүний эрхийн комиссгөө та нар ажиллаа хийхгүй байна, энд ч хүрхгүй байна, тэнд ч хүрхгүй байна гэдэг асуудлууд явж байгаа. Өөрөөр хэлбэл энэ хүний эрхийн хорог байгуулснаар харин энэ хүний эрхийн комиссийн үйл ажиллагааг нөгөө бодиттой ажиллах нөхцөлийг бий болгож өгч энэ хүний эрхийн хороо хамгаалагчдын хороо илүү энтэй нөхөж ажиллах боломж гаргаж ирж байгаа. Нэгд хоёрт хүний эрхийн комисс дангаараа энэ ажлыг хийнэ гэхэд бол үнэхээр хүч нь хөрөлцөхгүй. Нийгэм өөрөө тэр чигээрээ ажиллах хэрэгтэй. Энэ хүний эрхийг хамгаалагчийн хуулийн төслийг та нар мань харах юм бол эн дээр нөгөө хүний эрхийг хамгаалах үүрэгчин бол зөвхөн төрийн байгууллагууд, шүүх прокурор одоо бидний нөгөө хуучин сонгодог утгаар ярьдаг байсан байгууллага нэгж институцуд биш, бас төрийн бус байгууллагууд, компаниуд хүртэл энд ингээд ороод явж байгаа шүү гэд. А энэ дээр тэр үүргийг бас хүлээлгэж байгаа. Энх хамгийн гишүүн маш зөв юм ярьлаа. Сая тэр үйлдвэрлэлийн ослоор өдр болгон ёстой нөгөө анзаарахдаггүй хүмүүсийн эрх зөрчигдөж байгаа байхгүй юу? Энэ судалгаагч нь тэр хүний эрхийг хамгаалагчид өөрсдөө судлаад энийг зөргөттэй Эхлээд хэмэглэл, төснөргийн хэмэглэл гэж тодорхойлно.
энэ их л сэтгэл эмзэглүүлсэн судалгаа байна л да. Ингээ хүний эрхийн төлөө тэмцэж байгаа, хүний эрхийг хамгаалж одоо үг хэлж байгаа, үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүсийн бусдын халдлагад орулдаг, дарамт шахалтанд өртдөг, нэр төр алдар хүндэд нь халддаг, сэтгэл санааны дарамт үзүүлдэг, цахим хэлбэрээр доромжилдог. Ийм нөхцөл байдал өнөөдөр Монгол улсад байна гэд ингээд судалгаагаар гараад ирсэн юм байна л да. Яг бодтой нөхцөл байдлууд, сэтгүүлч нарт, өмгөөдөгч нарт, хуулийнханд. Тэр яг энэ хууль батлагдаж гарснаар за одоо ингээд яг хүний эрхийг хамгаалагч нарын одоо яг энэ өнөөдөр үүсээд байгаа энэ дарамт шахалт, энэ асуудлуудыг нь яаж зөвцөрөх юм, яаж хамгаалагдах юм, ямар зохицуултууд байгаа юм? За зөвхөн дарах. Дамдын зөвхөн дарах шүү. Яг одоо энд зориулсан хууль гарч ирж байгаа. Юу гэвэл одоо та өөрөө бас эндээс харна үзэн нөгөө хүний эрхийг хамгаалах үүрэг бүгдэнд нь байгаа юм. Тэгэхээр аж ахуй нэгж байгууллагууд хүртэл одоо хөтөлбөрийн эрх зүйдээр, хөтөлбөр хамгаалал дээр энэ эрхийг хамгаалах хэрэгтэй. Тэгэд энийгээр энэ хамгаалсан энэ хууль өөрөө батлахлаар нэгдүгээр тэр хамгаалалт өөрөө эрхцүүлэн хувьд норм болж институтчлагдж байгаа. Нэг энэ ерөөсө байгаагүй юм болоо. Хоёрт ийм нэгэнд хамгаалалт бий болсон байхад энэ асуудлаар асуудал тавь. Миний одоо арга гэрт энэ дарамт шахалт үзүүлж байгаа нэг гэхэд нөгөө байгууллагууд заавал хариу арга хэмжээ авах үүрэгтэй болчихж байгаа. Үл тоомсорлоод орхиод өнгөрөх боломжгүй. Үл тоомсорлоод харин өнгөрцөн байвал ийм хуулийн заалт байсаар байхад хохирол үүссэн байвал бусад хуулийн дагуу мөн түүнчлэн нэмэх энэ хуулийн дагуу хүн хариуцлага хүлээж эхэлж байгаа. Тийм учраас энэ нөгөө нэг тэр эрхцүүлэн хамгаалтын тогтолцоо өөрөө институтчлагдчих орж ирж байна гэдэг чинь өөрөө хамгаалтыг бий болгож өгч байгаа юм аа. За одоо Эдэн Чингис хааны танхимаас ширнэн мандийн адил